Каргоноосоо бараагаа аваад шууд гэртээ авчираад гадуур буцааж тайлгүй шууд залаад үзэж байна. Хамгийн эхнийх нь болохоор ийм ороолт авсан байгаа. За, энэ ороолтын утгаар миний гадуур хувцсан дээр зохивол яах вэ гээд зүүгээд үзэж байгаа юм. Сонголтоо дээрээс нь эрэгтэй эмэгтэй аль аль нь зүүх боломжтой. За, уртын хувьд гэх юм бол нэг урт биш, тийм богинохон ч биш. Яг дунджийн дажгүй зузаан санагдсан. За, дараачих нь болохоор ийм улаан даашинз авсан байгаа. S харьцан миний өмссөн байгаа нь. Тэгээ энэ болохоор өөрөөсөө ингээ бүстэй нь авсан. Бүсийг зүүсэн ч болно, зүүхгүй байсан ч болохоор юм байл, аймар өмссөн байхад аймар хөөрхөн харагддаг. Тэгээ ер нь жоохон будаг гарч магадгүй юм шиг санагдсан. За, энэ бөгжний хувьд болохоор авсан нь хөрөхгүй бол өнгөө алдахгүй. Тэгээ зураг дээр шиг аймар гоё ирсэн. Шигтэй мэгтэй нь унахааргүй хөөрхөн ирсэн. Одоо энэ дээр ингээд зүүгээд харуулж байгаа нь. Энэ кашлог нь болохоор өнгө загвар нь аймар хөөрхөн тэгсэн хэрнээ материал нь бүр ярилдаггүй гоё ирсэн. Тэгээд аймар жижигхэн хэмжээтэй ирнэ, дотроо маш их зүйлийг багтаачихдаг. Миний эдгээр захиалсан бараанууд нь болохоор 12 хоногт ирсэн. Тэгээд карго нь 1000 төгрөгөөс 2500 төгрөгийн хооронд болсон. Би өмнө захиалдаг байсан карго маань ерөнхийдөө 7-оос 10 хоногт ирчихдэг. Тэгээд карго нь жижиг том байх нь хамаагүй 4000 төгрөг төлж авдаг байсан бол энэ удаа би өөр карго сонгоод захиалсан. Тэгээд тэр карго маань үнэ нь бол аймар хямдхан санагдсан надад бол.